단어 그 한번 씹어보죠, 그럼. 자, 여섯입니다. 만화가 답발 졸업식 하고 이게 다 꼭대 말일 것처럼 했죠. Хоёр талбаар чүнээс ярьдаг авъя. Тэгээ тэгээ. Үзэх найзуудаа хүүхдийн баярын мэнд хүргэе. Монгол улсын нийт хүн амны 31%-ийг 14 хүртэл насны хүүхэд идэлдэг. Томчууд та бүхэн хүүхэд бидний дуу хоолой өдөр болгон сонсож ярьж байгаарэ. Найзуудаа сайхан баярлаарэ. Та хаанаас ирсэн бэ? Шилэнгийн сайхан номын тусганаас ирсэн. Таны хин гэдэг вэ? Мигмар сүрэн гэдэг. Та хүүхдийн баяраар юу хийдэг вэ? Яг тэгэл найзуудтайгаа тоглолт тэгэл бэлэн мэлэг авда шьд. Найзуудтайгаа тоглохдоо юу хийдэг вэ? Тэгэл нийлээл явж муу бол тэгэл дандаа л байнга цог гэдэг шьд. Тэгэл волейбол гэдэг тоглоом тоглол. Бөмбөр. Таны хобби юу юм өөрөө? Наа ер нь морь унах л та. Та урддаг юмж шьд. Мунжис. Та улан уутарт данга удаа явж гин үү? Үгүй ээ нэг одоо нэг 10 гэдэг л удаа л явж гин дөө. Тэнд юу таалагдж байгаа вэ? Улаанбаатарт ингээл олон хүмүүс байхын л гоё таалагдж байна. Та өөр сургуулийн найзуудаас өөр найзтай урж байгаа юу? Өөр найзуудтай юу? Тэл тоглолт шүү дээ. Тэл ахнар гээл. Хүүхдийн баярын мэнд төргий. Бүгдээрээ сайхан надарэ. Таны хин гэдэг вэ? А намайг Бэ Болор Эрдэн гэдэг. Та ямар сумаас ирсэн бэ? А би Сэлэнгийн аймгийн Сайхан сум номгийн ерөнхий боловсролын 5-р ангид суралцдаг. Та таны хамгийн дуртай баяр чи юу вэ? Миний хамгийн дуртай баяр гэвэл миний төрсөн өдөр. Төрсөн өдрөө юу хийдэг вэ? Төрсөн өдрөө найзуудтайгаа цагийг өнгөрөөгөөд тэгээд гэртэ ирээд тэгээд баярын ширээ суудаг. Хүүхдийн баяраа та яаж тэмдэглэн гэж бодож байгаа вэ? Хүүхдийн баяраа найзуудтайгаа тэмдэглэе гэж бодож байгаа. Та хэзээ хот ирсэн бэ? Би өчигдөр орой ирсэн. Хот гоё бай. Хот гоё. Та бүх үзэгч хүүхдүүдэд хүүхдийн баярын мэнд хүргэж болох уу? Үзэгч бүх хүүхдүүдэд хүүхдийн баярын мэндийг хүргье. Та хэдэн настай вэ? Та хэдгээр жишээд явдаг вэ? Зуга. Таны нэр хэн гэдэг вэ? Маги. Та найзуудтай юу? Танд хэдэн найз гэдэг вэ? Нэг, хоёр. Хоёр найз юм уу танд? Тий. Та хүүхдийн баяраар юу гэдэг вэ? Билэг тоод. Та ихчлэн гэр бүлтэй гадуур гардаг уу? Тий. Та гэрийнхэндээ хүүхдийн баяраар хаагур яадаг вэ? Улаа баат. Та хаанаас ирсэн? Улаа баат. Цагаан байдлаа найзуудаа хэлэн. Та хэдэн настай вэ? Аа би 10 настай. Аа та ямар сургууль сурдаг вэ?
би Сэлэн аймгийн Номгон Ебэ сургуульд суралцдаг. Аа. Хотод ирэх хэд удаж байгаа вэ? Аа, би бол 2 удаага ирж байна. Тэгээд үгүй гоё юм уу? Хот бол гоё эсэ. Аа, таны хамгийн дуртай баяр чи юу вэ? Ерөнхийдөө бол хүүхдийн баярл гэж хэлнэ. Та хүүхдийн баяраар юу ингэ гэж бодож байгаа вэ? Хүүхдийн баяраар эцэг эхчүүд бидэнд гоё баярлуулдаг. Манай ангийнхан бүгдэнд нь хүүхдийн баярын мэнд төргийа. Манайхан сайхан баярлаарай. За, баярлаа. Та хэдэн настай вэ? 7 настай. Та эдгээр сургууль явдаг вэ? 1. Та хүүхдийн баяраар юу өгдөг вэ? Амтдаг. Та найзтайгаа уулздаг хүүхдийн баяраар? Найзтайгаа тоолдог. Та хүүхдийн найзтайгаа тоглохоос өөр юу өгдөг вэ? Найзуудтай хамт туслаад тэгээд анаатай гоё бүмхийн авчдаг. Найзуудтай хүүхдийн баяр хүргэе. Та хэд настай вэ? 11. Аа, таны хин гэдэг вэ? Эрдэм. Та ямар сургууль сурдаг вэ? 18. Таны хамгийн дуртай баяр чи юу вэ? Баяр төрсөн өдөр. Та төрсөн өдрөөр юу гэдэг вэ? Гой баярлал төрсөн өдөр. Та хүүхдийн баяраа яа тэмдэглэж байгаа вэ? Найзтайгаа гар утгүй. Ээж мэдгүй. Үзгээ гэрүүлтэйгээ тэмдэглэнэ. Та ипластэй. Би 11 настай. А та ямар сургуульд явдаг вэ? Би 11 дэх сургууль сурдаг. А таны хамгийн дуртай баяр чи юу вэ? Хүүхдийн баяр. Та хүүхдийн баяраар юу хийдэг? Гэр бүлийнхээгээ төсөл рүүгээ явж тоглодог. За бүх Монголынхаа бүх хүүхдүүд төрсөд биш ээ. Хүүхдийн баярын мэнд хүргье. Нэг ч амгалан нэрвийн дай гэдэг танаа хатад дүн дас хатад автыг ташаа тусан фэйс би гэдэг. Одоо хийж байна. Ондор туулан заяо. Тэгвэл энэ чам сонсох юм уу? Хоёр. Ага би бас дуулах. А чи дуулах юм уу? Ямар ч хамаагүй дуулах юм. Одоо шүү чи өөрөө мэддэг нугаа дуулах шүү дээ. Би талын мэддэг. Талын мэдхгүй шүү болно шүү дээ. Энд яг мэддэг хамгийн мэдчихэе гэсэн дуулах заяа. Нэг ч Монгол өгөнд нэрмийн дан байдаггүй дандаа гадаад өгөнд дас цацад автдаг ташаа тулсан би өсөг би билээ. Хүүхэд наасан төргөж өгдөг галт эрэг хэрвээ байдаг бол хоо бүхэн суудагээд хаяа би боддог юм. Имсаха, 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 багна саби, хэзэ жовна, хэзэ жовна би. Би хаан төрөөвэ, хүүх манхан тэнгэрийг эзэнхэн төрлөө би, хөмсгөн сарны айлах асын ас айлад, холын гоёр одны дохоог бицхэн чилдөөнд, хоёр нүдний үзүүрд сэглэх төрдий дэртээд, хүүх манхан тэнгэрийг эзэнхэн төрлөө би, цас цагаан уулын эзэнхэн төрлөө би, цан хүүрэг завсаж, үүлс ороо хоргилд, засан ширхэг зарчаж, мүс болдай хадаар, царгаа өтөө өвүүлд, сарлын бүгтөссөн цас цагаан уудыг эзэнхэн төрлөө би, онгон зэгэр талыг эзэнхэн төрлөө би, орог саяр зэрэгтэй хавар сүмүүсийг хөндөөд, орсон бүрийн шүд өвөл хагна хоолоод, үлэг гүрдийн мөрийг өдий болтой татгалсан онгон зэгэр талыг эзэнхэн төрлөө би, мөрөн голын үсийг эзэнхэн төрлөө би, мөнгөн сарны сүдэрт толгоон дөвөг өлгөөнд хүний өвөгдөцөө морины дураараа наацсан хүний шорог ариун усаараа тэтгсэн мөрөн голын усыг эзэнхэн төрлөө бий.